Сайн байцгаана уу утгачтай. Аялагч би Номод Говерлан төвөөр суугаараа тав хүнтэй уулзаж амжилгүй нэлээд хугацааг өнгөрөөлөө. Ажиллахтай завтун муутай байж таарлаа. Өчигдөр ажиллаар Дорногов аймгийн Саншайн хотод ирж таарлаа. Тэгээ ажиллаа дуусгачаад аймгийн төв сүр шиг 10 гаруй км яваад энэ сайхан газар ирж хоноглолоо. Үнэхээр сайхан шөнө байлаа. Салхиггүй, бороогүй, намуухан шөнө байна. А өөр тачаал ихтэй ажилласан учраас нэлээд ядарсан байна. Сайхан ч амарч чадлаа. За би одоо ингээд говийн аяллуудаа тавхын төлөөлөхөөр аян замдаа гараад явж байна. Энэ удаагийнхаа дугаараар тавхынд Дорногов аймагт байдаг нэлээд сүншигтэй сайхан газрууд гэрэддэг хамрын хід болон хүслийн хам Баянзүрх хайрхны талаар төлөөлөлнөө. За одоо аялаад явж байна. Энэ яг уулдуур дүр байна. Одоо миний одоо зүүн гарт чи буюу ертөнцийн зүгээр чанх одоо зүүн тишээгээ хамрын хэд. А энэ баруун гарт руу буюу баруун тишээ болохоор хам Баянзүрх хайрхан гэдэг байна. А энэ зам маань болохоор чигээрээ Саншайнд ордог зам. Саншайнд эндээс ойролцоогоор 30 км. А хамрын хэд бол 15 орчим. А хүслийн хан уул маань болохоор нэг ойролцоогоор 10 км орчим юм байна. Ингээд гоё засмал зам тавьчихсан. Ийм байна. Тэгэхээр энэ орчмыг болохоор хамрын үед орчмын цогцлбор газар гээд 2014 онд аймгийн тусгай хамгаалтад авсан байна. За зориг нь бол угаасаа тодорхой. Энэ хамрын үеийн сайхан ариун дагшин газар энерги төвч гэж ярьдаг. А мөн одоо шүтэн болсон хайрхан Баянзүрх хайрхан байна. А түүнээс гадна энэ орчим нь болохоор говийн одоо экосистемийг одоо тодорхой харуулахад бас тийм их хөвтэйхэн газар гэж үздэг юм байна. Заган ойтой говийн оо ховорцсон тийм ургамал ан амт ихтэй ийм газар учраас ингээд энийг ингээд оо тусгай хамгаалалтад авсан байна. Хамрын дээр сайхан аяллаа. Их зураг авлаа. Бичлэг хийлээ. Их ч юм мэдэж авлаа. 1820 онд 17 настай говийн ноён утагт долдуутын данзан авчаа гэдэг хүүхэд хамар химийнх энэ сайхан газар нэгэн оо сүм хийдийн суурийг тавьсан нь өнөөгийн бидний иргэдтэй сонирхоод байгаа хамрын хийд юм багамаа. 1938 онд нурагдсан хилмэгдүүлэлт үед тэр үед нурагдахтаа ойролцоогоор 500 орчим лам хуврахтаа 80-аад одоо сүм дугантай ийм томоохон шашны төв болсон байсан байна. Энд бол одоо данзаар ууж байгаа маш олон зүйлээ бүтээсний одоо зарим нэгээс нь дуртахад намтар дуулах татсан гэж байгуулжсэн энэ маань болохоор Монголын театрын одоо хамгийн анхны суур тавьчихсан гэж үздэг юм байна. Театр гэдэг маань болохоор Сарангөхөө театр, Сарангөхөө гэдэг жүжигийг тав хүмэж байгаа энэ тавьчихсан. Мөн түүнээс гадна энэ нөгөө хүүхдийн датсан гэж байгуулчихсан. Энэ маань одоо ардын хүүхдүүд суралцах боломжтой сургууль гэсэн үг л дээ. А тэгээ энэ цуужихтаа бол маш олон зүйлийг хийж бүтээсний нэгийнхэн том илэрэл нь энэ одоо бидний ирээд байгаа энэ Шамбалын орон буюу энерги төв эрчим хүчний маш том урсгалтай газар байдаг юм а гэж өөрөө нэгэн хурлын хавьяар зарлаад хурлынхаа дараа сүсгэтэ олноо
одоо дагуулад энэ нэг жимээр дагуулж усаргаад энэ газар очиод яг энэ бол энерги маш их том төв байгаамаа эрчим хүчин өндөртэй газар байгаамаа гэд зааж өгсөн. Тэгээ эннийхээ дагуу одоо аль хаалгаар орж хаана зогсож хаашаа харж мөргөж ямар зан үйл үлдэх үү хаана одоо өөрийгөө хариусах уу хаана нүглээ намжлах уу гэд бүх тэр шашин зан үйлтэй холбоотой дэг жагийг нь тодорхойлж гаргаад ийм дөрүүлчин байна ийм сүм одоо суургуудаар ингэж тойруулж хүрээлүүлнэ гэд ингэж жагийг бүтээж бий болгосон ийм газар юм байна. Тэгэхээр энэ бол ялчгүй одоо данзаа харуулж байгаа өөрийнх нь одоо зааж товолж өгсөн тийм эрчим хүчний төв гэж хэлж болох газар байгаа юм байна. Гүй адгийн адхын жишээ хэлэхдээ үүдэр ороход байдаг тэр бурхны мэлмийг удаан ингээ хараад одоо сайн залбирч намжилж чадах юм бол нүднээс нь гэрэл цатран эсвэл одоо голынх нь тэр хоёр нүдний голын минкхүү тэр зүйл эргэлддэг мэтчлэн а үнэхээр энийг та харж чадж байгаа бол эрчим хүч өндөртэй хүн байна гэж өөрийгөө ойлгоороо. Үгүй бол харж чадахгүй бол та одоо ийшээ ороод зан үйл хийгээд энерги одоо тэр газрууд дээр хэвтээд илүү эрчим хүч энерги цуглуулж авах болцоотой шүү гэж зааж сургасан байсан байдгийм байна. За эндээсээ ихэ зүүн тишээ явахлаар тэр сакура хөндийгээд нэг хэсэг гоё газар байгаа. Ийм жалаг ам гой голоор юм модтой сакура цэцгэлдэг гэж байгаа тэр хаврын цагта. Тэгээ энд маш олон тийм агуунууд байдаг. Энд ноён утгат маань өөрөө ирж бясалгал зан үйл хийдэг байсан гэж байгаа. Түүнээс гадна ихийн ума, энерги хад шүү юу гэдгийг нөгөө номын садан болตก хөдөлцдөг шат гэд олон зүйлийг бол энэ тогтчулж бэлдсэн юм байна. Тэгэхээр манай аялагчд маань нааш ирж үзэхэл одоо саяны хэлсэн бүх зүйлүүдийг ингээд шатаралтайгаар хийгээд явахт бол ямар нэг юм зүгээр өөригөө бас хариуцлалт хурцлаасгүй нүглээ нэмгэлчлээч гэх юм уу тэгж сайхан бодож болох тийм газар юм байна. Ингээд ингээд үтгэлээр шашин зан үйлтэй холбоотой бүх зүйлийг ч юм бол юм жижигэн пайснууд төр ингээд хийцсэн байгаа. Энэ хаалгаар энд ингээд зогс энэ зан үйл энд хий гэмүү бүгдийн заагаа төгцсөн ийм газар байгаа юм байна шүү. Ямар ч байсан нэг сайхан өдрийг үнэхээр сайхан дурсамжтай үтж харсан мэдээлэл авсан ийм өдөр болгож өнгөрүүллээ. Одоо би эндээс та бүхэндээ төлөвлөх дараагийн маань цэг болох хүслийн хам баян зүрх хайрханд руу хөтлөх гэж байна. Ингээд дараагийн цэг дээр хэдүүлээ. Эргээд уулзцгаая. Хүслийн хам баян зүрх хайрхандаа хэрцэн өгсөж байна. Ариун дагшин гадар сая тэр дор бичсэн байна. Хан өргөмжлөлтөй төрийн тахлахтай 7 уулын нэг байсан гэж бичсэн байна. Одоо бол гэхдээ төрийн тахлахтай уулууд дундуул байдгүй. Гэхдээ баг ард түмний гавьяат гэдэг шиг ард түмний тахлахтай уул бол болцсон. Ийм сайхан хайрхан багамаа. Орчны нь маш сайн тохижулцсан. Ийм өксдөг шатнуудтай тэгээд холон суврахтай тахлын болон зул өргөдөг байшин сав энтрийг барьчихсан ийм газар одоо тэр дундлын сарвч хүртэл эмхтэй хүмүүс явна. Тэрнээс тайша яг оргил руу нь бол зөвхөн өрхийн тэргийн буюу тэрчүүд гарч тэнгэртэй гурав, газартай гурав, лус савдагтай гурав гэд мөргөд хүслээ шивэмж зан үлээ хийд юм байна. Шатар явсан ч гэсэн амсгаад ч хөдөлгөөн дутагт адлаа гам байна та. Энэ их гоё гүүртэй юм байна. Энэ жалган дэгүүрээ ингээд тамнуулаад арчихсан цэмтэс өртөө гоё гүүр байна. Энэ бол ингээд энэ хэвт цулын өргөө гэж байна. Тэгэхэд тахлын өргөө өнтер гэдэг.
энэ хэвэл олон жижигэн маш өргөнүүд байдаг маань чинь нь бол толын өргөө гэж байна. Энэ шатаа юу гэж юм бол энэ бас тахил махлих л биш үү. Үнд харцууж үнэртэл сайхан мэсийн тавьсан арт хүч тул тэ онда чихэр хатдаг гэд энэ мөр юм гэд дүрцсэн нэм мөр байна. За энэ дээр ингээд замд нь хүмүүсийг амархад зориулсан юм сарвчнууд байдаг юм байна. А тэр дээр хүмүүс ингэж хүслээ бичээд тэр хийж шатаад гэсэн тэр хүсэл бичдэг юм нь тэнд юм шиг юм байна. За ингээд эндээс ингээ гой харагдчихна. Ингээ дээшөө уулан тэр шороогоор ингээ гардаг гэсэн. Одоо ингээ зам тавиад ингээ сайхан бэлтцсэн болохоор ирж байгаа гих зочин гих бас амар багш шиг байна. Энэ нь одоо хүрд байна. Ингээд энэ юуны хоорондоо ингээд ашиглаа хүрд хийчихсэн. Хүрдэд байгаа маа. Ингээд шатаарлж хаалаад байна да. Тэр хүртэл жирэглэх өсөхөнтэй. Дүүндэр сайн бацхан уу? Сайн бацхаж гэнүү? Сайн байна уу? Сайн. Хүмүүстэй мэдлэх гоё байд шүү дээ. Энд тэнд танихгүй байсан ч гэсэн мэдлэл гоё. За, Хамбаарын зүрх хайрхны дээд ов, ирчүүд ов, титэм ов гэдэг юм байна. Новонд яг тэр ованд тэр байна. Энэ хойтолд нь байдаг нууч ован л юм уу? Том ов байна. Энийг бас торчина. Ирчүүд маань дээшээ гарч ирээд сэрж мөргөд хүслээ шивнээд хуухан ашхараад нүгэр бас цанх хөөрхөн зан гүл хийнэ. Ардлын энэ уул бол аргал янгартай. Энэ орчим нь шуутаа сайн хитэн тахлаг тавхиад л байна. Яг тэр гар зааж байгаа тэр зүг рүү сайн шанд дот байгаа. Сайн шанд. Аа энэ уртлын энэ ийшээ бол одоо яг энэ рүү л төрөний хөтсөн хамрын хэд байгаа. Хэлдэг бас нэг том ирхүү явж байна. Хамаг юм аа гэц. Салих татаад тест янз юм байгаа та энэ. Оо бүр шигээл. Энэ нөгөө титэм довоо гэдэг маань юм. Тэр дэтлийн тэр ороогийн титэм хэлбэртэй болохоор титэм довоо гэдэг юм шиг байна. Тэгээд тойроод маш их хатагтай хат ингээд очсон. Тэгээ энэ юунуудаа хэмрийн тарцхнууд ингээд хийчихсэн юм байна. Өнөөдөр аялал ер нь жоохон тийм шашин зан үйлтэй холбоотой аялал болох шиг боллоо. Гэхдээ манайх ирэх ёстой шүү та нар. Бүгдээр ирж үзэх ёстой. Харах ёстой. Энэ жил бол дотооддоо сайхан аялаа шүү дээ. Гадагшаа бол ямар ч аялал шансгүй болсон. Гаднаас бас ирэх шансгүй болсон. Тийм учраас дотооддоо сайхан аялаа шүү. Үүнийг тав ихэндээ уриалаад би энэ удаагийнхаа дугаарыг өндөрлөнөө. Дараагийн дугаараар тун утахгүй эргүү уулзнаа. Одоо бол блогоо таслахгүй гэж бодож байгаа. Тийм учраас эргээд утахгүй уулзцгаая. Түр баяртай.